Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Алтангэрлийн Анхбаярын нэрэмжит Алтан туурай тажнаа 3 адуучин тэмцээн 2025 оны 2 дугаар сарын 5-нд Төв аймгийн Баянцагаан сум Өлзийт 1-р баг Домын адагт Лхагвасидын Пүрэвбаатарын дээр болно. Эрхэм адуучид та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. 1-р байр Алтан медаль өргөмжлөл автомашин, 2-дугаар байр мөнгөн медаль өргөмжлөл мотоцикл, 3-дугаар байр хүрэл медаль өргөмжлөл мотоцикл, 4-дугаар байр өргөмжлөл медаль мотоцикл, 5-дугаар байр өргөмжлөл медаль мотоцикл тусгай байр гэсэн шагналын сангуудтай адуучин тэмцээнд та бүхнийг хүндэтгэн урьж байна. Алтан туурай тажнаа адуучин тэмцээн. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 88 88 10 88 88 21 26 88 12 94 23 утсаар лавлаарай.